So welcome to session 11, short presentations. And here we're continuing with the reasonings for cultivating patience. За энэ зурлалынхаа 11 дахь удаагийнхаа энэ хичээлээр бид нар хэрхэн одоо төвчээр гэдэг энэ сэтгэлийг бид нар төрүүлэх юм бэ гэдгийг харъя. The first one in this session is to look at what we call the teacher-student patience. За эхнийх нь болохоор багшаа байдлын төвчээрээ гэдгийг ярив. So as we well know, no student, well, very few students can learn anything without a good teacher. За энэ дээр бид нар мэдчихэж штэ сайн багшгүй бол бид нар бараг л одоо ямар нэг юм сурахад маш хэцүү байдаг. And to learn to develop such a sublime quality as patience, for sure we need teachers and of many kinds. Тэгвэл бид нар маш их одоо тустай буянтай сайн эрэг сэтгэл болох төвчээр гэдэг юмыг өөртөө дадуулж суулгах гэдэг юм тийм ээ төрүүлэх гэдэг. Тэгвэл бусад бүх юмыг сурахад бид нарт багш хэрэгтэй байдгийн адилаар төвчээрд ч гэсэн багш хэрэгтэй байх нь. So for example, if we didn't have any difficult people, if we didn't have any enemies or antagonists in our life, how are we going to cultivate patience? За тэгвэл бидний нөгөө уур уцаарыг хөдөлгөөд бараад байдаг хэцүү хүмүүс гэдэг юм уу өөрийн бид нар дайсан гэж нэрлэдэг юм уу тийм ээ тийм хүмүүс байхгүй бол юун дээр суурилж бид нар төвчээрийг төрүүлэх вүлээ. So for example, if we never had any tests, we never had any exams, how do we develop and how do we know how we're going with our development? We have no way to measure it. Бид нар шалгалт өгчээж л өөрийгөө хэр сайн сурч гоё гэдгийг мэддэг шүү дээ тийм ээ. So as Lama Zopa Rinpoche has said many times over the course of my Dharma life that we absolutely need enemies and we should cherish them as being most precious. When I first heard this I thought, oh my gosh, but it's kind of true. Тэгвэл цопорын бүчил амтан айлтгахтаа бид нар өөрийн тэр дайсан гэж харж байгаа тэр хүмүүсийг бүр онцгой ихээр инхрийлэн үзэх ёстой юм аа. Бид нар тохиолдож байгаа маш их чухал ховор чухал эрдэнэт хүмүүс, үнэтэй хүмүүс гэж бодох ёстой гэж хэлдэг, айлтдаг юм. Тэгээд анх удаа одоо энэ адилын сургаалыг сонсоход надад одоо яаж би тэгж чадах вүлээ, тэр боломжтой юм уу гэж бодогддог байсан. So of course we need to think about this point deeply, not just as, oh yes, that's true. We need to think about it and again. But to come to a point where we really cherish, really appreciate, find the most precious those who give us difficulties, our enemies or antagonists. Та нэг за нэрээ тийм шүү гэдэл бас болчдөг юм биш, ойлгочдөг юм биш тийм ээ. Тэгэхээр бид нар өөрийн сэтгэл оюуныг өөрт бэрхшээл учруулад байгаа тийм ээ. Тэр хэцүү бэрх гэж нэрлэж болох тэр хүмүүсийг үнэхэрийн одоо энэ надад хэрэгтэй чухал үнэтэй юм байна гэж тийм ээ. Тэгж инхрийлж хардаг болтлоо өөрийн сэтгэлийг хөгжүүлэх хэрэгтэй. Тэр цагт л одоо энэ найдлын төвчээр төрөхнэ гэж. And to share a very short story which kind of really highlights this point. Та би нэг богино түүхээрээ гэж бодож. So around the 10th century, Lama Atisha went to Tibet and he took with him his cook. За манай нэрний 10 дугаар зууны үед бах Атиша гигантын төвд оронд очиж ном айлтгаар явсан. Тэгээд төвд рүү явахдаа энэ тхигээс өөрийнхөө тогоочийг аваад явсан байна. And so his cook was Indian cook and most people found him to be a very obnoxious and unpleasant person. And the Tibetans in fact tried to convince Lama Atisha, no need to bring your cook, we will be very happy to cook for you. За тэр үед Атишагийн тэр энтэг тоогооч нь бол нэг тийм хүнтэй эвтэй нийцтэй биш хэцүү бэрх зан авиртай хөөн гэдэг нэг тийм нэртэй алдартай болчихсон байсан юм байна. Тэгм учраас төвдүүд тэрийг нь мэдээд та одоо тоогооч авчрах хэрэггүй бид нар таны зоогийг барьнаа гэж хэлсэн байна тийм. And Lama Atisha's reply to this was that no, he's not just my cook, he is my most precious teacher of patience. За үнд Атишагийн юу гэж хариулсан бэ гэхлээр зэрэг энэ бол зөвхөн нэг миний одоо хоол зоогийг хийдэг хүн биш юм аа. Энэ харин одоо миний төвчээр гэдэг сэтгэлийг дадуулахад маш их өнөд чухал багш маань юм аа гэж хэлсэн байна.
And then moving on to the fourth reasoning for patience, we call it nature of things patience. The nature of things, it is as it is. За дараагийн төвчээрийг төрүүлэх нэг ухаарл юм бол юу юм бэ гэхлээр юмсын мөн чанарыг ойлгож ухаарсан ухаарл байна. So we can probably agree that for childish people, it's kind of their nature to act rudely or inappropriately, like it is the nature of fire to burn. За юмсын одоо жам ёсыг таньсан ухаарл байна тийм ээ. Жишээлх юм бол нялх хүүхэд адилын оюунтай тийм ээ. Тийм хүн бол нялх хөгчгөл айшилж аяглан шүү дээ тийм. Жишээ нь бол гал яах юмсыг шатааж хайлуулах юм шин чанартай байдагтай адилхан. So because we all have delusions, we all have negative states of mind, we also have many positive qualities. But because of the negativities, for sure, challenges and difficulties are going to arise in our life. So it's not like we can never kind of go through life avoiding all the difficulties. We need skillful methods to transform the difficulties into something beneficial in the path, in the life. Бидний сэтгэлд нэгэнтээ одоо муухайг уур хилэн шунал мэтийн муу сэтгэл хор байгаа цагт бол энэ амьдралд зовлон бэрхшээл тохиолдох нь дамжиггүй шүү дээ гэдгийг ойлгож ухаарах хэрэгтэй байна тийм ээ. Бидэрт муу юм хэцүү бэрх юм тохиолдохгүйгээр бид нар энэ амьдралыг туулаад өнгөрөөчих гэн гэж байхгүй тийм ээ. Бэрхшээл зовлон хэцүү бэрх юм тохиолдох нь зайлшгүй. Тэгвэл тэр өөр тохиолдож байгаа амсж идэлж байгаа тэр хэцүү бэрхийг бид нар яаж зөв таатай эерэг болгож уруулж болох вэ гэдэг арга замыг нь мэдэх хэрэг байна. So for example here in Ulaanbaatar, if we try to drive across the city in a very short time in the middle of the day or around 6-7 p.m. and then we get really angry because there's traffic jams, I mean this is kind of silly, isn't it? Because most of us know from living here that of course that's the nature of that time, the nature of the traffic. It's going to take longer. За жишээлбэл Улаанбаатарт амьдардаг хүн одоо хотод хаа нэгтэй газар машинаараа хүрье гэж бодоод ялангуяа ажил тарсан 6-7 цагийн үед явхад замд гараад гацад төгжрээд байх юм бол тэнд одоо уурлаж бохимдохын хэрэг юу байна гэж те. Ерөөсөө Улаанбаатарын замын хөдөлгөөн гэдэг ийм л болчихсон шүү дээ гэж ийм л одоо шин чанартай байгаа юмыг би хичнээн уурлаад ч ашигыг олохгүй тийм ээ. So it would be really silly to get angry. In fact, it makes us look kind of stupid. За энд их айхтар уурлаж бухимдаад ах юм бол энэ бид нар баг одоо тэнэг хэрэг болно шүү дээ гэж тийм ээ. So there's a very brief presentations on just different ways that we can approach that will actually help us to cultivate a genuine patience. And we need also to appreciate that it will take time. It's not something instant. За тэгээд жинхэнэ төвчээр гэдэг тэр одоо сайн буянтай тустай сэтгэлийг яаж төрүүлэх юм бэ гэдэг талаар нэг зүгээр товчхон төдий дурдлаа гэж тийм ээ. Энэ төвчээр гэдэг юм жинхнээр төрж өөрийн сэтгэлд суухад бол цаг хугацаа хэрэгтэй, ухаарл хэрэгтэй гэж би дурдсан. And for this cultivation of patience, we need familiarization with the various techniques that have been presented. We need concentration. We need to meditate upon the points again and again and observe them in our everyday life. We need mindfulness and we need analytical reasoning. За үүний тулд биднэрт сэтгэл тогтун төвлөрч чаддаг байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бид нар бясалгал хийх хэрэгтэй тийм ээ. Тэгээд сэтгэл тогтоод төвлөрөөд ирэхлээр тогтун сэтгэлээрээ бид нар тэр төвчээр гэдэг юм чи юу юм бэ гэдгийг ахин дахин бодож тунгааж тэгээд бясалгаж байж бид нар өөрийн сэтгэлд одоо суулгаж авч өөрийн гэсэн нэг юм одоо сэтгэлийн эрдэмтэй болох хэрэгтэй юм аа гэсэн үг байна. And so gradually, instead of the impulse of anger arising in our mind, we will find a new impulse of patience and tolerance will arise. It's like we've developed a new neural pathway. Тэгээд үүнийг ахин дахин бодож тунгааж өөртөө суулгах тусам өөрийн болгож авах тусам нөгөө шууд луурлаж бухимддаг, цохолддог байсан тэр бидний хариу үйлдэлийн оронд
зүгээр жинхнээр сайхан ухаарч ойлгож твчдэг ийм эрдэм бас л шууд л хариу үйлдэл болон гарнаа гэсэн үг байна тий. Тэгэхээр энийгээ дагаад бидний тархинд шин одоо ховл хэрэгтэй тустай юм ховл гарнаа гэсэн үг байна. Үүснэ гэсэн үг байна. So this possibility of transformation is actually supported not only by the Buddha but by science and talking about the plasticity of the brain, how it is completely possible for us to develop new pathways, they're called neural pathways. За ийм бид нар сэтгэл оюунаа өөрчилж хувиргаж болдог, шинэ эрдэм суулгаж, хуучин муу юм арилгаж болдог гэдэг бол зөвхөн одоо бурхан багшийн айлцсан сургаал нам арга биш юм шүү дээ гэж энэ орчин үеийн шинжлэх ухаан ч гэсэн энийг баталсан, ялангуяа тарих судлал тийм ээ тарихаар бол бидний тарих маш уян хатан шин чанартай юм байна гэдэг ийм одоо ололт шинэ нээлт байгаа тийм ээ. Түүгээр бид нар энэ тархийг үргэлж өөрчилж тэр олон ховлуудыг нь өөрчилж, шинчилж, шинийг үүсгэж болдог юм байна. Хуучныг мүлээлгэж, арилгаж болдог юм байна гэсэн ийм нээлт байгаа. So thank you.